Энэ дэр бас үе үе яригдчихагчаа бидний нэг асуудал байна. Ажилт төржилтийн бодлогын асуудал гэж яриад байгаа. За зарим гишүүд бол бодлооны бодлогоч манай төрд одоо тодорхой болоогүй шүү дээ гэдэг ингэ яриад байгаа байхгүй. Сая тэгээд одоо Хөрөлбаатар сайд ч байна уу, Аваас Уран сайд, за бодлогчдын сайд ч гэсэн ингэ асуудлууд ярьж байгаа юм дээр ер нь сүүлийн үед нэг хоёр хандлага яригдаад байна шүү дээ. Нэг нь бол протекционист бодлого юу хамгаалалтын бодлогыг зарим дэмжиж байна. Нөгөөх нь болохоор зэрэг либералчлал хийж улс орны эдийн засгийг амь оруулж дэмжих хэрэгтэй байна гэдэг. Гэтэл энэ дээр ч ерөөсөө явж явж эхлээд хөрөнгө оруулалт нь зөв буруу юу гэж. Хөрөнгө оруулалт хинч бүгд зөв шүү дээ. А гол юм нь бидний сүүлийн үеийн ерөөсөө яригдаад байгаа юм нь манай улсын ажилт төржийн бодлого худалдааны бодлого юу юм бэ гэдэг дээр тодорхой болгочих юм бол хана хамгаалаад хана дэмжих юм бэ? Хүнсний хувьсгал хийнэ гэж байна. Тодорхой хэмжээний татаас дэмжлэг хамгаалалтын протекционист бодлогыг явуулна гэдэг санаа бол байгаа юу? Байгаа. Хүнсний хувьсгал дээр. А тэгэхээр бид нар энийгээ бодохгүй бол түрүү хэлж шүү дээ. Импортыг орлох бид нар одоо бүтээгдэхүүн бараа ажил үйлчлэгийг үйлдвэрлэж байгаа бол дэмжнэ гэж. Жишээлбэл сүүлд бол цогтбатар гишүүн одоо бусад гишүүд гэсэн яриад одоо IT паркийн чөлөө төсөөг байгуулдэ. Энд дээр одоо хөрөнгө оруулалт татврын тарифын ч гэдэг юм бүх чиглэлийн хөнгөлөлтөд бодлого явуулж гэдэг юм. Тэр энэ юмнууд нь ингээд нөгөө эргэжчихгүй болохоор зүгээр хөрөнгө оруулалт бол зөв шттэ гэхдээ тэгэхээр нөгөө талын хүмүүс нөгөө ерөөсөө хавтгаад нэг ингэж оруулж болохгүй гэл. Тэгээ энэ дотор ажлын байр зарим нэрхтээ ажлын байр нэмэгдүүлэх нь чухал, өрсөлдөөнийг дэмжих нь чухал, үйлдвэрлэлийг дэмжих нь чухал гэл. Гэтэл үйлдвэрлэлийг дэмжихийн тулд энэ чинь янз янзын аргал хэрэглэнэ л дээ. Тэр чинь хамгаалах нь, хамгаална, дэмжих нь, дэмжинэ, либералчилж, импортыг одоо хязгаарлалтуудыг авч хэн хайн экспортыг дэмжинэ гэдэг ч юм уу. Тэгэхээр би энэ асуудал дээр эдийн засгийн хөгжлийн яам одоо ингээ ирэхэр худалдааны хөлтэй болж болохгүй гэж одоо ярьдаг гишүүд байгаа. Худалдааны одоо хөлтэй байх ёстой гэж ярьдаг гишүүд байж байгаа. Тэгэхээр энэ улс орнуудын чинь хараад тахаар одоо тодорхой хотууд хүртэл худалдаа үйлчлэгээний бодлогоос хамаарад баар нь хэдэн цагт ажиллах уу, нэг дор ажиллахгүй байна, зарим өдөр нөгөөх нь ажиллана, зэрэгцэж хажуудаа ажиллахгүй байна гэдэг юм ингээ юмнууд байгаа даа байхгүй. Тэр энэ болгон чинь би зүгээр юу хэлэх гээд байгаа юм гэхээр энэ хөрөнгө оруулалтын бодлогыг ярихдаа тэр одоо би бол мэрэгжлийн хүн биш. Гэхдээ бусад улс орнуудыг харахад тэр trade policy буюу тэр худалдааны бодлого тэр шинжилчинд өөрөө одоо ихлэ чухал байгаа юм биш үү? Тэрийгэ дамжсан ажилт төржил бодлого гэдэг. Тэгэхгүй болохоор ингээд ийм нэг ярихад бол хөрөнгө оруулалтыг дэмжигч тал, хөрөнгө оруулалтыг одоо тодорхой хэмжээгээр хязгаарлах тал гэдэг юм хуваагдчихад байгаа байхгүй юу? Нэг. Тэгэхээр энэ дэр бодлого юу? Хоёрдугаар Хөрөлбаатар сайд хэлээд байгаа асуудал уул уурхай дээр одоо их ороод энэ бусад чиглэлд гэж. Тэгэхээр бусад чиглэлд юм бол жишээл энэ хөрөнгө оруулалтын тухай үйлэнд бидэнд хамгийн амин чухал юм харахад одоо энэ сүүлийн үед бид Эстониг яриад байгаа. Жижиг улсууд бол төрөлдсөн нэг тодорхой юм байгаад байна шүү дээ. IT-ийн чиглэл дээр хоцрогдол байна уу байна манад. А тэгэхээр энэ дээр бус тус орноос илүү бүр онцгой тийм нөхцөл олох арга юу байгаа юм? Энийгээ бодмор. А хөдөө аж ахуй дээргээ ярихаар манай хөдөө аж ахуй уламжлалт зах зээл уламжт юм хамгаална гэж яваад байдаг. Тэгвэл тэн дээр нэг арай жоохон жим гаргаад уламжлалт зах зээлээс болоод зөвхөн тэр эрчимдсэн хот суурин хайсгийнхаа хэсэг дээр хөрөнгө оруулалтын орчныг дэмжсэн бодлого нь хаана чиглэх ёстой гэдэг юм уу? Ийм мэт онцлог юмнууд нь одоо юу байж болох уу гэж хууль бол төрийн бодлого шүү дээ. Өнөөдрийн одоо энэ орж байгаа хөрөнгө оруулалтын тухай хууль ороод ирэнгүүт дахиад нөгөө сүүлийн 10 жил нэг яригдсан оо тэр нь ингээд ерөнхийдөө ингэж байгаа. Либералчлал нь хаана илүү очиод байгаа юм? Хаана одоо чангараад байгаа юм? Тэгэхээр энэ онцлог нь жишээлбэл бол одоо ихтгэл ч юм уу бусад юм дээр гарч ирэх хэрэгтэй байхгүй юу? Энэ онцлог нь ялгаа нь эндээ би байх хэрэгтэй болдог гэж бодож байна. Тэрнээс биш ерөнхий зарчим ярих юм бол бүгд л бид нар чинь баг хараад үзэх юм бол аль аль нь зөв байдаг аа байхгүй юу? А тэгэхээр тэн дээр би энэ асуудлууд дээр нь илүү чиглэж тодорхой тайлбар өгвөл бас одоо хаана ойлгохдох юм болов уу гэсэн ийм л бодолтой байна. Энд за Зөмдөн Хөрөлбаатар шадар сайд эдийн засгийн хөгжлийн сайд хариулна. За Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. Ер нь худалдааны одоо хууль байх ёстойг бол би байх ёстой гэж ойлгож байна. Тухайлбал энэ нүүрс байна. Нүүрсний худалдаа гэд нар нилээд л их хийсэн. А тэгсэн мөртлөө ингээд ихээхэн хэмжээний гэрээ хийгээд оптик гэрээнүүд хийгээд нүүрсээ бид нар ам үнээр зардаг. Нүүрсээ ам үнээр зархаар худалдаа авахш тал нь тэврээ хариуцж байгаа. Гэтэл би бол худалдааны хуулийг хэрвээ гаргаад экспортыг одоо ямар нөхцлөөр хийхээр байсан заасан байсан бол тухайлбал тэр хуулийн дотор хил үнээр бүтээгдэхүүний экспортно гэж заагаад өгсөн байсансан бол энэ олон төрлийн оптик гэрээнүүд хийгдэхгүй. Маш их хэмжээний
гадагшаа гадаадын тэр компаниудад тээвэр хийхтэн зориулж зарцуулагдахгүй байсан. А хил үнээр хийчих юм бол тэр бүх тээвэрлтийг манай Монголын компаниуд хийх шаарлагтай болчих. Тэм учраас би одоо яг Сүхбаатар гишүүний хэлж байгаа зүйлээр Монголынхоо эдийн засгийн алдагдaltaй байж болох тэр худалдааны асуудлуудын бүдэнгийн зохицуулсан худалдааны хувь байх нь зөв гэдэг зүйлийг ялангуяа нэг нүрстэй холбоотой асуудалтай холбоотойгоор энэ эдийн засгийн хөгжлийн сайд болсноос хойш хатуу ойлгож авсан. Тэгээд манай яам бол энэ дээр ажиллаж байгаа гэдгийг нэгдүгээрт нь хэлье. Хоёрдугаарт нь үйлдвэрлэлийн тухайн асуудал. Энэ чинь хөрөнгө оруулалтыг дэмжих хууль гэдэг чинь Монгол улсад баригдах хууль, баригдах үйлдвэрийг ажиллах хууль эрх зүйн орчныг бид нар хангаад шүү. Хангах гад яриад байна. Өөрөөр хэлбэл энэ хууль батлагдчихэж тэр үйлдвэрүүд нь орж ирэх боломж нь орж ирнэ. Өнөөдөр хүртэл ягаад орж ирэхгүй юм бэ гэхээр төрөл үрээр нь хавчдаг, хаадаг юм л зүйл байна. Тэгэхээр энэ одоо хөрөнгө оруулалтыг энэ тухайн хууль хийгдчихэж тэр үйлдвэрүүд чинь Монголд орж ирнэ. Үйлдвэр үйлчилгээнүүд нь Монголд орж ирж ажиллах ийм боломж нь бол нэгдэж өг ийм юм аа. Тэгэхгүй бол бид нар хараа ингээд хаагаад бүх талаар нь хааж боо нөгөөх нь мөнгө шилжүүлэх бүх боломжийг хаачихсан байхад бид нар Монгол Улсад хөрөнгө оруулалт орохгүй шүү дээ. Бид нар тэр бизнес эрхэлж байгаа хүмүүсөөсөө өөртөө яаж шийдвэр гаргах боломжийг нь олго. Сонголтыг нь олгоод өгчих гэж нь ганцхан л ийм зорилгоор энэ хуулийн асуудал орж ирж байгаа. Ер нь эдийн засгийг хөгжүүлэх эдийн засгийн өрхчл эрхчлөөг нилээд нэмэгдүүлж өгс. Эдийн засгийн өрхчлөөнт нь тэг байж, эдийн зэ хөгжнө гэж байхгүй шүү дээ. Тэгвэл нийт ард түмэн иргэд ядуул байна. Ядуу байвал нөгөө цөөхөн цус ярддаг хэдэн хүмүүсөд л сонгогдоод яваад. Тэгмэргүй шүү дээ. Энэ сайхан залуучуудыг ажиллах, амьдрах бүх боломжийг бид нар хангаж өгөх ёстой. Боломж олго, эрхлөөг олгоё гэдэг л ийм л үндсэн асуудлууд бидний өмнө тулгамдаад байгаа наа л гэж хэлмээр. За жамын урлаг зүтгэр гэж бодлооч. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын тухай хуулийг хэлцэх хэсэг явьж байгаа. Сая миний асуултуудыг болвол за хариулт хэсэлээтээ бас манай энэ ажлын хэсэгч гэсэн яамныхан энэ онцлог саяны хэлдэг чиглэлээр ялгааг хувааж олон нийтэд болоод гишүүдэд байнгын орон дээр энийгэ тодруулж ярьмаар байгаа. Яг л уламжлалт байдлаар хөрөнгө оруулалтын хуулийг ярьмааргүй байгаа. Тухайлбал одоо ихтгэлд нэг зүйлүүд гарахгүй л байна. Шин сэргэлтийн бодлоготойгоо холбоотой холбогдуулаад хөгжилд цаад болж байгаа хүчин зүйлүүдийг 2030 он хүртэл алга болгоно гэдэг байгаа шүү дээ. Нөгөө бомбын сэргэлт, нөгөө аж үйлдвэр, нөгөө ногоон хөгжлийн асуудлууд гэдэг юм уу. Тэр энэ асуудлуудтай нөссөн либералчл байлаа гэж утгад шин юм нь юу юм бэ? Геополитикийн одоо энэ хойд хоёр хөрш чинь ийм байна инээдрэг гэсэн энэ байгаа үед хөрөнгө оруулалтын бодлого маань өөрөө ямар уян хатан маневртай юм шилжиж байгаа юм бэ гэдэг юм нь бас оо гаргаж өгмөр байгаа. Тэгээд нэг зүйл нөгөө нэмээ хэлэхэд энэ гэрээний асуудал их чухал. Гэрээ бол хуулиас давхар гэж Монголд бол ойлгодог. Энэ байдал дээр бол бас анхаармаар. Гэрээ бол хууль заа хариулах уу? Заа хариулах уу? Тэгээ би бол Скватер хүнтэй бол санал нэг байна. Ер нь энэ дээр төрлийн хуулиудаа холбоотой ер нь энэ гишүүд мэдээлэл гаргаж өг хамтарч ажиллах чиглэлийг энэ хилцэх хэсгийн асуудал хийчээд хийгээд явах нь зөв. Ягаад гэвэл хөрөнгө оруулалтын хуультай холбоотойгоор одоо эргэлзээнүүд ч байдаг. Нэг талд нь гаргаж мушигдаг энэ зүйлүүд ч байгаа учраас Скватер гишүүний хэлж байгаа юм гомжлол ер нь нэлээд сайн ажиллах хэрэгтэй. Энэтэй бол санал нэг байна гэдэг. За жамын урлагийн Скватер гэж. Дэгдэр байгаль л та. Тэгээ бас энийг ингэж өдөрөө одоо бас ажлын хэсэгт хэлгээд. Суулийн үйлдэл анх удаа бүсчилсэн одоо зохион байгуулалт руу орж байгаа шүү. Хөрөнгө оруулалтын бодлого бас бүсчиллэрээ ялгаатай байж болно шүү. Бас тийм бодлыг бодоор аслагдсан баруун хязгаар нутагт хөрөнгө оруулалтын бодлого гэж бараг заримдаа тусдаа бас гайхах баг. Гэдэг хүртэл одоо бас тооцоолыг бодоор. За түрүүний тэгээ хэлдэг сая энэ сүлд бас энэ бабургуу битсэн байлээ л тэр гэрээний хууль гэдэг юм аа. Уг гэрээний хууль гэж байх шаардлагагүй ч гэсэн манад бараг гэрээний хууль гэж байна. Гэрээ бол хуулиас дутуугүй хүчин чадалтай байх ёстой. Шүүхтэр очихоор хууль нь юм байна гэдэг. Гэрээ өөрөв. Тэгээ бид арга ядаад хөрөнгө оруулалтын хуулиудаар тогтвортой байдлын гэрээ гээчээр хуулиас давсан байдаг гэдэг асуудал гаргаж тавьж ингэж хөрөнгө оруулалтыг хамгаалаад байсан. Шүүмжлэх хүрдсэн. Тэгэхээр гэрээ бол
хууль юм а гэдэг тэр механизмыг яаж одоо хөрөнгө оруулалтыгаа хууль бусад хуультай нь уялдуулж авч үзэхүү гэдэг энэ юмыг хүртэл бас бодох хэрэгтэй гэж ингэж одоо бод учж. За. Санал юм да. Гэхдээ энэ эдийн засгийн хөгжлийн яам тэр худалдааны хуулийн дээр ажиллах бол зайлшгүй шаардлагатай. Ер нь худалдааны хэрэгцээ 1000 гаруй жилийн түүхтэй. Зарим улсад Цхватрик шинэ хэлж байгаа гэрээний хэрэгцээ, худалдааны хэрэгцээ бол иргэний хуулиар болон public private хуулиудаар зохицуулагддаг ч гэсэн манай дайланд нь ч ингэж нэг ирлийн зөвлөлтөд олцоод байгаа учраас худалдааны хэрэгцээ, гэрээний хэрэгцээ за тэгээд тэрнээс үүсэж байгаа дампуурал, дампуурлын тухай хууль иргэний хуулинд зохицуулалт хийж байгаа чинь хувь хэрэгцээ худалдааны хэрэгцээ шинжилгээгүй зөвхөн гадаад худалдааны хууль гэж бас байна. Демпингээс ахуулаад ингээл маш олон асуудал зогсож идэг юм хэрэгцээ харилцаанд. Тэр худалдааны яам, худалдааны хэрэгцээ тэгэл гайл тэгээ эксим банк энэ чинь ийм багтлцоо байгаа юм л да. Энэ бүхнийг нэг мөрлөж хэцлэх шаардлагатай л байна. За, дамжны Цэгтбаатар гэж.